Олон улсын байгууллагаар дамжуулж вакцин авдаг тогтолцоог бол Монгол улс тархлаажуулах хуулиар хийцэлт. Гэхдээ энэ чинь бол одоо хүүхдийн товлолын вакцин л одоо хамааралтай эд болохоос бусад нь ямар ч хамаарал байхгүй шүү дээ. Ер нь бол одоо энэ олон улсын байгууллагаар дамжуулаад цөмөө авчна гэх юм бол энэ юм шиг бодлоо байхгүй. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага 192 орондоо цөмөөрөнд нь л нэг юм амсуулахыг боддог. Бид нар чи энэ зовлон гүйцэтгэсэн усууд шүү дээ. Их утгатаа л 10-20%. Бусдын бол дандаа л одоо бид төсвийнхаа мөнгөөр л хөдөлтөж авдаг шүү дээ. Тийм учраас одоо яг бодит хэрэгцээ чинь бол одоо манай эрүүл мэндийн яамны гаргасан судалгаагаар бол дөнгөж ерөөсөө юу хийсэн байна вэ гэхээр нэгж тунгийн үнэ чинь одоо 2-7 долллараар л тооцсон юм байна шүү дээ. Гэхдээ тэгээд 50 сая доллар гэдэг юм. Үнийн хэрэг дээрээ вакцин чинь одоо зарлагдчих байгаа үнэ нь бол 25-37 доллар л байна шүү дээ. Тэгээ 2 тунгаар бодохоор хэдэв 300 гаруй тэрүм 400 орчим тэрүм дөгргийн шаардлага бол гарнаа бодтой. За тэгэл тээвэрлэл мэвэрлэлт гэл эн чинь бол маш хэцүү эд шүү дээ. Маш хүнд нөхцөлд орж ирдэг. Маш их өндөр горимоор орж ирдэг. Маш их өндөр үнээр тээврийн зардал төлдөг. Би энэ зовлон гоцоо үдсэн хүний хувьд л хэлж байгаа шүү дээ. Тийм учраас улсын төсвүүдээр бол тодорхой хэмжээний мөнгийг тусгаад аль хэдийн одоо би захиалгаа бол өгсөн байх ёстой шүү дээ. Одоо эн чинь төсвийнхаа мөнгөөр л олон улсын байгууллагуудаас авч яснаас биш хандив тусламжаар бол одоо баг л юм орж ирж байгаа шүү дээ. Бүсийн хэмжээгээр тогтоогдсон хэдэн орнод л орж ирж шүү дээ. Тэр чинь амьдрал дээр бол одоо яг бодиттой юм чинь. Тийм учраас бол би хувьдаа бол улсын төсвүүдээр тодорхой хэмжээний мөнгийг суулгаад тэгээд энэ вакцина авах асуудалд анхаарлаа хандуулах нь зөв шүү дээ. Ер нь бол энэ ковидын вакцин бол гэлбэр хэрэг болно одоо. Бид H1N1-ийн вакциныг ч одоо дандаа л хэрглэж байгаа шүү дээ. Мотоцод ороод тэгэл томоогийн хэлбэрээр орж ирэл одоо ингээл жилбэр одоо тэр 20 тэрбум чинь бол жилбэр тусдаг мөнгө шүү дээ. Товлолын вакцин хүүхдийн. За тэгээд ханиа томооны вакцин, өөр зөндөө вакцин байгаа шүү дээ. Шарын вакцинаас хэсүүлээд цөмийн гаднаас авдаг шүү дээ бид нэр. Ийм байхад ч одоо тэгэл мөнгө суусан суугаагүй гэж маргаал ингээд ах хэрэг байхгүй шүү дээ. Зүгээр бодит амьдралаа бодох хэрэгтэй шүү дээ бид нар. Би бол зүгээр одоо бас энэ зовлонгийн үдсэн хүний хувьд л одоо бодит байдлыг хэлж шүү дээ. Өнөөдөр одоо бэлтгэл ажил ямар байна вэ? Өнөөдөр одоо 300 ортыг бэлэн бэлэлгээд байгаа улсын комиссын дарга Сатбаатар сайдын очиж үзснээр бол ямар ч бэлтгэл хангагдаагүй барилгынч дуусаагүй юм ярьж байлаа шүү дээ. Тийм учраас энд чинь одоо амьсгалын аппаратууд аваач тавих оронд тэр бэлэн байгаа одоо төрийн албаны эмнэлэг дээр хүртэл одоо юмаа төвлөрүүлж их оновчтой шийдвэрлэхгүй л эрүүл мэндийн асуудал чинь тоглоом биш шүү дээ. Тоглоом биш. Тийм учраас бол би энийг зүгээр л одоо улс ард түмнийхээ эрүүл мэндийг бодож ил энэ саналуудыг хэлээд байгаа юм. Тэрнээс одоо болохгүй мөнгөийг заавал одоо та нар мөнгөө гаргахгүй одоо ингэ шахадах юм шүү дээ. Бодит амьдрал чинь зүгээр шаардж байгаа шүү дээ. Гэвь 300 400 тэрүм төгрөг хэрэгтэй гэж бодож ил асуудлаа тунгааж үзэл дээ ирэх юм гişүүд мэн. Тэгэхгүй бол энэ цаанаа бол асар их аюултай юм болж мэдэн шүү дээ. Вакцин бол ерөөсө хизээд хэрэгтэй шүү дээ. Заавал төгс эмчилгээнийх нь одоо үндсэн арга нь вакцин байгаа шүү дээ. Ламбо зөвлөхийн төрөө нэг вакцины үнийн асуудал ярьлаа. Үнэн тэр Pfizer компани тийм үн арилжааны үнэ ингээд зарлаад байгаа. А тэгвэл бид одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас батлагдаад тэнд баталгаажаад гарч байгаа энэ вакцинуудаас заавал одоо тэр үнтийг нь ардаас нь хөөцөлтөд байх шаардлага байхгүй шүү дээ. За тэр одоо дэлхийн банкнаас зээлийн асуудал яригдж байгаа. Энэ мэн өөрөө тэр том альянсд ороод энэ сүлжээнд багтснаар бид хөнгөлөлттэй үнээр авах юм боломж нэгдэж байгаа. Энийг дэлхийн банкнаас ч тэр зарлж байгаа шүү дээ. Бид бүгдээрээ л энийг сонсч уншиж байгаа. Тэгэхээр тэр AstraZeneca компани одоо гаргах тэр вакциныг за дэлхийн банкнаас хэлж байгаа үнээр бол 7 долларт багтаагаад 2 тун худалдаж авч байгаа. Бид тэрийг хөтөлбөр тамрагцсанаар энэ хөнгөлөлттэй үнээр худалдаж авах боломж бидэнд нээгдэж байгаа. За бүр дээрээс нэмээд дахиад хэлье. 20% бид нар хүн амынхаа 20% үн төлбөргүй авах. Үлдсэн одоо 40-60% нь хөнгөлөлттэй төрөний мөнгөний 7 хүртэлх ийм доллараар худалдаж авах боломж нэгдэж байгаа. Энэ хөтөлбөр тамрагцсанаар. За дээрэс нь энэ COVAX гэдэг энэ альянс чинь өөрөө
тэр цаад компаниасаа бүгд нь худалдаж авах, худалдаа уултаа хийнэ. Худалдаа уултаа хийгээд энэ альянстай хамрагдсан улс гүрнүүд рүүгээ хуваарлалтаа хийнэ. Тэгэхээр бид энэ хөтөлбөртөө, энэ хөнгөлтөө хөтөлбөрт хамрагдчихж байгаа учраас тэр одоо хөнгөлтөө үнээрээ энэ альянст орсон улс гүрнүүдтэйгээ зэрэгцээд бид нар одоо худалдаа уултаа хийх бүрэн боломж нэгдэж байна. Ийм давуу талууд үүсэж байгаа ийм гэрээ хэлцээрүүд одоо явж байгаа. Засгийн газар энэ талаар удаа дараа тайлбарлаад байгаа. За бүх зүйл одоо эцэслэгдээ тодорхой болчоогүй байгаа. Яг ийм зохион байгуулалт хийхин төлөө, ийм одоо амжилттай худалдаа уулт хийхин төлөө ингээд засгийн газрууд бүрэн хүчин чадлаараа ажиллаж байна гэсэн ийм мэдээлэлтэй байгаа шүү.